За би Сэлэнг аймгийн Алтан Булаг самын уугуул одоо Туяа гэж хүн байна. За би 1956 онд бол Алтан Булаг сумд төрсэн. За 63 онд бол дунд сургуульд 1-р ангид ороод тэгээд одоо дунд сургуулаа 71 онд бол би Ногоочингоор Алтан Булаг сангийн аж ахуйд анх ногоочин болсон. Одоо 14-5 настай охин ногоочингоор ажилд орчоод одоо тэр үед бол яг ахмад ногоочид одоо мэдээг дагаж одоо тэдний зааад сургасан юм болгоны хий гэсэн болгоныг хийж яаж тэр үед бол одоо манай баригадын дарга гэж одоо Янжима гэж хүн байсан. Хүүхэд болохоор одоо тэр үед бол одоо бид нар ч бас их бэрхшээлд тулгарч байсан л та. Алан дөрөв оноос л самын аврах хийж эхэлсэндээ тэрэндээ урамшаал одоо тэгэл тасралтгүй нэг 10 жил самын аврах хийцэн. Тэгээд аймгийн аавар 2 удаа, улсын аавар 2 удаа. Тэгээд 87 юу үйлдвэрчний 12-р их хурлд бас төлөөлөгчөөр оролцож ирсэн. 13-т оролцож ирсэн, намын 19-т оролцож ирсэн. 87-нд одоо энэ ургацын далайн нэвтрүүлгийн анхны цамыг авчээлаа. Тэгээд одоо 91 онд бол намайг одоо хөдөлмөрийн баатрын юу 91 онд гардуулж өгчээсэн. Аав маань 63 онд нас орсон. Ээж маань одоо гэрт ажил хийдгүү хөрхи. Би ч н одоо дээр 2 ахтай. Ах маань 2 ах маань нэг нь зэрэгт яваад нэг нь сургуульд яваад тэгээ би өөрөө одоо айлын 3-р хүүхэд юм чин тэгэл доороо 4 дүүтэй. Долуул бид нэр ирсэн. Тэгээд үлдс юу н би өөрөө тэгэд одоо арахгүй ихэнд ажилд орж анх ногооч юм болж исэн. Одоо 15 настай. Одоо ээж мэж дүү нэрээ тэжээхийн эрхэнд. Аа тэр үеийн ногоочд бол цалин одоо нэг бид нарт нэг 200 цасны цалин өгдөг, аваан зүгдөг. Одоо тэр урьдчилгаал өгч байгаа юм да. Тэгээд ногооч чинь одоо тэгэл бүх үрслэгээгээ хийгээд тайрн газраа суулгаад бай, намар ургацсан 10 сараас 11 сарын хооронд одоо ургацсан мөнгө авдаг. Тэндээс тэр авсан аванзаа суутгадаг. Тэгэл ургасан ахын бол сайн авна, ургацсан муу ахын бол цал авахгүй. Тийм л эс. За манай Сэлэнг аймагт бол одоо үр тарианы баатарууд бол нэлээд олон төрсэн. Юу ногоочин баатар бол ганцхан. Ердөө би бол ганц эмэгтэй баатар нь одоо Сэлэнг аймгийн. Тэгээд яг малчин баатарууд бол байгаа. Тариаланч эрэгтэй баатарууд байгаа. Баяра баатар Тэрчин одоо бол 12-р их хурл 13 намын 19 эднэрт бол бид нэр цуг явж ирсэн. Аа би ганц охинтой. Аа манай охин одоо яах вэ те ажил төрөл олдохгүй чи хоошигоо гараад хоошигоо л явдаг ажилтай та эднэр чи одоо 8-8 хийгээл тэгж л явах юм биш дөөхдөч чи.
одоо манай алтан бүлэгч одоо 90 оны 91 оны юугаад ягаал ховчл болол ингээд юяснаас хойш бас нэг хэсэг айгүй их ногоо тарьдаг байсан улсад тарьж эхэлснэ. Тэгээ яах вэ, нэг ногооны үн одоо урдас чинь нэг хужагийн ногоо могоо орж ирэл ингээл юу яадаг болохоор ногооны үн унаал хямдраад ирэхэр чинь улс учн тэр үе чинь аваа гайгүй тарьж ирсэнээ одоо сонирхол нь буураад болчиход байгаа юм чинь. Алтан болоод бол нэг 15-6 айл тарьж ийн удаа ер нь тэнэс хэтэрхэ байсан. Тэгээд тэдэр чинь яг үт энэ ногооны үн хямдраад хямтхан одоо шуудагийн 100,000 төмс чинь шуудаа 7-8,000 гэл юу хар чинь тэгэл улс учн шамтарчиж байгаа юм чи. Зөө энийг ингэж хийж ясан сойшгоо 8 хийгээд явж ясан дээр юм бэ. Уу яасан бэ та наа ногоогоо тарихгүй. Оо ёстой туяа их чимэн зүгээр болж үзье. Эн чи ёстой бүтэхгүй юм бэ. Аа та хөлгүү болоод гэртээ суучаад. Гэхдээ гэртээ сууч чадахгүй байгаа. Энэ хашаан дотор юм хийнтэ. Одоо хашаан дотор хөлөмжин дотор өвгөрсөгээ тарина. Ногоогоо одоо тэгэл саримс тарина хашаан дотор. Төрөлүүрээ нэг 10 төрлийн ногоо тарчиж байгаа маа. Эндээс нь зараад хөөхөн төрөг олчихно. 2 сая төрөг олоод ичдэг юм бас. Газар багтахгүй шүү дээ. Эрдэ хүн юм хийж чадах юм бол эндээс нэг 100 гаруй хэл жимс авчин алим авчин аа зарихын зарны эдгийн эдчин өгдөөдөө дараагад өгчин тэгээл суучихдээ одоо хүм болгон дор дор одоо сэлэнгийн хөдөлмөрчд одоо алтангийнх ч гэсэн хашаан дотор өөрсдийнхээ хэрэгцээг хангасан ногоогоо тарчдаг модоо тарчдаг одоо хашаан дотороос л одоо жимс ногоо одоо тийм ээ юу л вэ тэгэл болцоотой болгоныг өөрсдөө хүний гар харахгүйгээр л өөрсдөг болгоод ивэл одоо тэгэл хүний амьдрал бол хангалуун амьдрал доо хүн ганцхан залах үгүй итэхтэй чармалттай л байхад бол хүн юу ч хийж үтээ штэ. За баярлалаа. За. Ирүүлэн хийх гэсэн. За баярлалаа. Та нар ч гэсэн баярлалаа. Та нарын ажил хөдөлмөр хийж байгаа юунтаа амжилт гаргаж яваарай л гэж хүүхдүүдтэй үсэн яриад та.